За өнгөрсөн онд бол хүүхдийн мөнгийг бол хугацаанд нь 50-аас хэсэгт сард нь 50-аад ингээд яваад дууссан. Нэг үед өнгөрсөн 2015 оны одоо бүх саруудад бол хүүхдийн мөнгө бол 50 жилд дууссан. За тэгээ манай хаяар багшун бас л өөрөө адилхан мартдаг юм шиг байна. Тэгээ сая одоо юу гэдэг нь тодорхой хугацаанд бас л Ардын нам энэ засагт хамтраад танай намын сайд бас энэ одоо сангийн сайдаар ажиллаад энэ төсөв батлахын өмнөхөн энэ одоо ажлыг бол өгсөн. Тэгэхээр энд өнөөдөр хэн нэгэн хүн ажилласнаар хариуцлага хүлээдэг бол айл ал талдаа ярих хэл бах. Хоёрдугаар тэгвэл та яриад байн тэр 21 мянга сая төгрөгийг өгсөн юм шиг. Та нэг их 80 төгрөний өр үлдээчэд явсан шүү дээ. Тэрий чинь би барагдуулах гэж бүтэн жил ноцолцсон. Тэгээд тэрий чинь тавьж олгод дууссан. Та зөвхөн дарахныхаа өөрийнхөө тойргийн сонгогчдод мөнгө өгчхөөд бусад тойргийн сонгогчдод мөнгө өгөхгүй хайчаад яваад гисэн шүү дээ. Тэ? Тэрийгэ мартчих тийм үү та одоо хайш тий. Тэгээд одоо нэг иймэрхүү байдлаар юм ухалцаад байх юм бол яриэдвэл ярих юм зөндөл гарна шүү дээ аярва. Тэгээд аярва гишүүний юмаа жоохон санаж ярьж л да. Тэгээд нэг өөрөө нэг баатар байсан юм шиг яриад байх юм. Яг үнэндээ бол тэгсэн биз дээ. 2012 оны сонгуульд бид нар ажлыг авахд бид нар нэг их 80 төгрөний өр авсан шүү дээ. Тэр дотор таны дутуу олгосон 21 мянга 1 сая төгрөгч нь дутуу байсан. Тэрий чинь би нөхөж олох гэж махаа хийсэн шүү дээ тий. Тэгээ одоо өнөөдөр нэг цэвэр ариун цагаан тагтай байсан юм шиг яриад байх юм. А хүний хөгжлийн сангийн хувьд бол одоо дөнгөж оны ихт гарч байгаа дүм мэдээ бол одоогор гараагүй байна. Тэгээ мэдээж одоо ингээд эхний сарын дүм мэдээ гараад явахаар таны